хоёр асуулт гэх юм уу, санал гэх юм уу. Энэ за яг хоёр сэтгэл зүйн ороо гэж байх хэрэгтэй л байна. Энэ дотор тийм шүүгчээс бусад төрийн өндөр албан тушаалтын гэж оруулаа өгчмөр юм. Төрийн бүх албан хаагчид сэтгэл хариуцлагын бодлого ингэчээр энэ шүүгчэнд тустай явдаг юм те. Энэ төрийн өндөр албан тушаалтын гэдгийг оруулж өгөө. Тэгээд чинь 280 гаруй хүн ийм байгаа шүү дээ. Энийг оруулаад өгчихгүй байтал доошоогоо төрийн жинхэнэ албаны гишүүдийн асуугаад байгаа тэр төрийн жинхэнэ албан хаагч төрийн албаны зөвлөлдөр байдаг юм уу та давхцал харагдаад байна гэдэг чинь өс зүйл баг. Тэрийг засаар оруулчих. Нэг зүйл энэ гишүүд өөрсдөө энэ өс зүйн банк орон дээр банк дуудагдахаар болж шүү. Гурван банк оронд орчдөг. За энд банк орооны хуралдаагаа нэг цагийн өмнө зарладаг. Одоо ч юм энэ жилээс ч юм өөр болдгүй юм болов. Эхнийх нь банк ороо зарлаад ингээд эрс нарэ ч үгүй зурлах шийдэл дараагийнх нь эхэлсэн явж байдаг. Энэ нөгөө гишүүн хаач тэр гишүүн хаач ялангуяа энд өсвийн хилцүүлгээр их гарч ирдэг. Тэгээд нэг хоёр гишүүнээс болоод эрс уралдаан хаолшилтад гацдаг юм байдал үүсдэг. Гурван банк оронд орчхоор өөрсдөө нэг хурлын эрсдлийн асуудлаараа 900 банк орон дээр л банк дуудагдсан да. Санал унн зарим нэг зүйлүүд дээр энийг яаж зохицуулах юм бэ гэдэг. Ордон дотор орж ирснээр цагийг бүрдэхгүй л бол над чи ихтэй зовлонтой юм болч. Хоёрдугаар нэг зарчмын нэг санал байд юм аа. Энэ би өөрөө өмнө нь олон удаа сонгогдсон гишүүдтэй санал зөвлөсөн энэ тусгай хяналтын дэд тороо гэдэг. Энэ аюулгүй байдал дээр явдаг. Яг ярих юм бол энэ хувь зүйн банк орооны дэргэд байвал цохилттой юм ороо гэдэг. Бүх байгууллагын тусгай шигүүрэгтэй байгууллагуудын гүйцэтгэл ажлын төсөв түүнтэй холбоотой үйл ажиллагаа хэрэгжилтийг хянадаг. Ганцхан энэ төрийн нууц болоод технологийн байгууллагын үйл ажиллагаатай холбоотой үйлийн хэрэгжилт гэдгээр энэ аюулгүй байдал дээр үеийн үед яваад ирсэн. Энэ яг мэрэгжлийн хавь бодтой дүмжид гарах бодтой асуудал тандрах үүднээс харах юм бол энэ хувь зүйн банк орооны дэргэд байх юм бол арай илүү үр дүнтэй юм уу гэж харагдчихжээ. Энийг сайн явуулна ажлын хэсэг юм одоо энэ хувь санаачлах үеэр энийг бас бодолцож үзсэн үү гэж асуумаар байна. Энэ яагаад гэвэл энэний цаана өөрөө энэ бүх тусгай албадын явуулж байгаа өнөөдрийн хүний нүдэн дарагдаж гарч ирэх юм хэрэгжилж байгаа арга техникээс ихсүүлээд энэ явуулдаг үйл ажиллагаа нь хөлс нийцч үгүй юу гэдгийг харахаас өөр аргагүй байдаг. Нэгдүгээр, хоёрдугаар тэний цаа төсөв явуулдаг хин нэг мэддэгээр. Энд дээр нэг хяналт тавих ямар ч боломж бол хөлс зүүн банк орнд байдгүй, орж болдгүй. Тийм учраас энийг хөлс зүүн банк руу шилжүүлэх ийм асуудал яригдсан үгүй юу гэж. Ийм санал, ийм асуултууд байна. Одоосоо сэрч улсын хурлын гүшүүн төмөрөө одоо хоёр цахаан асуултанд хариулна. За. Ёсцоо сахилга хариуцлагын байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд тодорхой асуудлуудыг сорулж байгаа. За энэ дээр бол энэ төрийн албан агчтай ёс зүйн хариуцлагын асуудал бол төрийн албан хаагчдын ёс зүйн сахилга хариуцлагын бодлого гэж байгаа. Төрийн албаны бүх шатны ёс зүйн хорооны асуудал гэж байгаа. Тэгэхээр энийг улсын хурал өөрөө хууль тогтоогчийнхоо хүрээнд мөн хуулийн хэрэгжилтэд тохиолдол тавих эрх үүргийнхаа хүрээнд энэ асуудалд бас хандж байгаа гэж одоо үзэл оролдол дээр бас тусгасан байгаа. Энэ шүүгчдийн ёс зүйн асуудлыг хариуцдаг төрийн албан хаагчдын ёс зүйн хариуцдаг бас субъектууд бас байгаа. Төрийн албаны зүйл дээр, гүйцэтгэх засаглал дээр, одоо шүүх засаглал дээр байдаг. Тийм учраас эдгээрээ бид улсын хурлын зүгээс энэ ажилд нь шууд одоо оролцож удирдан чиглүүлэх ийм асуудлыг шийдэх ёсгүй. Энэ чиглэлээр одоо эрх зүйн шинжилгээ асуудлыг одоо хэрэгжүүлэх, эдгээртэй мэдээлэл солилцох, сургалт судалгаа явуулах, хуулийн шинжилтийг явуулах, хуулийн реформыг явуулах, хуулийн хэрэгжилтэд хяналт тавих ийм асуудлуудыг бас хариуцах нь зүйтэй. Ингээд нийтлэг байдлаар нь энэ асуудалтай бас улсын хурал
хуулиар болгоц эрхийн хаврын тантхан зүйтэй гэдэг ийм байр сууриас хууль санаачлагч тантсан байгаа. За тусгай хяналтын дэд хорог хууль зүйн байнгын орон тариалах ёстой юу гэдэг асуултанд хариулахдаа аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орон эрхлэх асуудлын хүрээнд төрийн нууцын хадгалалт хамгаалалтын асуудал хариулагчаар ирсэн байгаа. Тэгээ бүрэлдэхүүнд нь тусгай хяналтын дэд хороо ажиллаж энэ тусгай хяналтын дэд хорооны эрх үүрэгт нь гүйцэтгэх ажлын ажиллагааны тухай хууль тогтоомжийн хэрэгжилт бас орж байгаа. Тэгэхээр энэ дээр үндсэндээ энэ гүйцэтгэх ажиллагаа ер нь энэ цаанаагаа бас энэ одоо хууль эрх зүйн орчин түүний хэрэгжилтийн асуудал бол энэ яг аргагүй энэ төрийн нууцтай бас холбогдуулаад явдгийг та бас мэдэн тийм ээ. Төрийн нууцын хадгалалт хамгаалалтыгаа энэ аюулгүй байдал гадаад бодлогын байнгаараа хариуцлахынхаа хүрээнд энэ бас тусгай хяналтын дэд хороо гэсэн бүрдүүндээ одоо ажиллаулад ингээ өнгөрсөн хугацааны энэ хуулийн хэрэгжилтийн энэ улсын хурлын болон энэ холбогдох байнгын хороо дэд хорооны үйл ажиллагааны практикт энэ дээр бас ямар нэгэн бас зөрчил үйл ажиллагааны давхцал бас байнгын ороотой бас үүссэн ийм нөхцөл байдал бас байгаагүй гэдгийг хариулъя. За Нямагийн гол гишүүн байнгын ороо асуултанд нэмж хариулна. Тэр байнгын ороон дээр яг ардаас иддэг гишүүний ярьсан ийм агуулгаар үднээр ярьсан. Энэ бол хүн шалгаад яваад байдаг айлгаж чигээд явдаг тийм байгуулах бишээ. Тийм байх ч ёсгүй. Тэгэхээр зориуд бид нар яриад протоколдо тасгсан зүйл нь энэ хууль тогтоомж эрх зүйн орчныг нь боловсронгуй болгож өгөх тэрнийхээ хэрэгжилтэнд ерөнхий хяналт тавина гэхээс одоо шүүгчигч байна уу эсвэл төрийн албан хаагчигч байна уу албан байгууллага хүчээр та нарт хэлж ингэж ингэдэг байгууллага байж огт болохгүй гэдэг талаас нь тэнд санал нэгтэй энэ талаас нь бүгдээрээ ялцсан байгаа. Өөрөөр чинь ярьсан зүйлтэй тийм агуулгаар бид нар энэ хилцхийн дэмтсэн гэж би ойлгож байна. Хуралдаан даргалж байгаа үеийн үед. За зүгээр хууль хяналтын байгууллагад парламентын зүгээс хяналт тавих нийтлэг зарчмуудын талаар олон улсын парламентын албаас гаргасан тийм гарын авлага маягийн зүйл байдгийг мөрдөгдөг нийтлэг зарчмууд бусад улсаануудад яаж парламентын зүгээс хууль хяналтын байгууллагад хяналт тавьдгүй ямар практик нь ямар улсад илүү тохиромжтой байна вэ гэдэг талаар тэрийг бас хэдүүлээ нэг хамт судалж ёстой юм ли. Одоогийн байдал одоогийн хуулиараа бол гол зүйл нь нууцтай хамгаалалттай гүйцэтгэх ажилтай холбоотой зүйлүүд ярьдаг учраас аюулгүй байдлаа тодорхой байнгын хөрөнгө тарилж ирсэн байх гэж би ойлгож байгаа. Энэ үнийг хууль зүйн талаас нь бас шанжих шаардлага байхыг үгүйсэхгүй. Тэгээд өнөөдөр бол энэ талаар яригдаг үү шаардлагатай гэж үзвэл явц дундаа ийм асуудал жишээ нь би хуу гэсэн үг тэрийг хилцэл ёстой асуудал гэдэг нэг талд нь гарах ёстой юм байлаа гэж ойлгодгоо. За гүшүүд тосуулж хариулт авч дууслаа.